Генетик нөөцийн тухай хууль манай улсад яагаад хэрэгтэй болсон бэ? Үүнийг тодорхой жишээн дээр тайлбарлахад 1922 онд Америкийн байгалийн түүхийн музейн судалгааны багийнхан манай улсад ирж судалгаа хийснээр үлэг гөрвөл өндгөлдөг гэдгийг анх баталсан. Ингэснээр энд Русийн удирдсан судалгааны багийнхан дэлхийн нийтэд алдартай болсон. Харин олдврыг өдийг хүртэл хадгалж байсан Монгол орны нэр дэлхийд хэр танигдсан бэ? Эртний олдврын үлгийн нутгийг хамгаалах талаар хөрөнгө оруулалт хийсэн үү? Үнийг Монгол хүн асуух хэрэгтэй. Энэ эрхийг генетик нөөцийн тухай хуулиар баталгаажуулж байна гэдгийг эрдэмтэд хэлж байна. Амьтан ургамал бичил үйтний одоо гений асуудал хэрэгжин гэсэн үг. Одоо тэр гентэй холбоотой ямар нэгэн ашиг тэ орлого олох дээрэс нь оюуны өмчтэй холбоотой асуудлууд олон улсад гарал үүслийг баталгаажуулна гэсэн үг. За Монголдо бол бүртгэлжүүлээд эхэлнэ. Ийм харамсалтай түүхүүд ядуу буурай хөгжиж байгаа улс орнуудад их гардаг. Олон улсын эрдэмтдийн судалгааны ажил сэрүүн хүйтэн бүсийг илүү чиглэх болсон. Жишээ нь Монгол орны Алтайн сарымс дэлхийн нийтийн хүнсэнд ашиглаж байгаа сарымсны үг гэдгийг манай улсын эрдэмтэн Буян Чимэг судалж баталгаажуулжээ. Гэхдээ үүнийг олон улсад төдийлөн анзаарахгүй өнгөрсөн. Энэ мэт олон жишээ бий. За чихэр өвсийг яасан гэхээр Япончууд авч яваад С гептидийн вирусын халдвар эсрэг эм гаргаад тэр нь минофагн гэж нэртэй ингээд бид нар зарцсан. Тэгэхээр бид бол өөрийнхөө юмнас одоо ургамлаас гаргасан эмийг буцаагаад худалдаж авсан болж шин. 2022 оны 6 дугаар сараас генетик нөөцийн тухай хууль хэрэгжиж эхэлснээр Монгол оронд хийсэн бүх судалгааны бүтээлийг баталгаажуулж гарал үүслийг нь бүртгэдэг болно. Ашигт бактерийн бэлтгэл байна л дээ. Сүүнээс Монгол орноос гаралтай одоо ингээд бүртгэлтэй. Жишээ нь ийм бүтээгдэхүүн гаргахын тулд судалгаа эхлүүлэхээр хөрсний дэж одоо сүүний дэж гэдэг юм уу те ургамлын дэж ингээд Монголоос гараа явна шүү дээ. Тэгэхээр бол жишээлээ одоо энэ шинээр батлагдсан хуулийн 6 сараас эхлээд одоо жишээл аваад явах нь л тэ. Нэгдүгээр ген өвөрмөц байгаль орчноос хамаарад нийлэгдсэн тийм биохимийн бодисууд тэрийг бид үүсвэл гэж ярьж байгаа. Гуравт нь уламжлалт мэдлэг. Тэгэхээр энэ гурван талаар бол монголчууд их юм байна. Өмнө нь малын генетик нөөцийн тухай хууль, ургамал хамгааллын тухай хууль батлагдсан. Эдгээр хуулийг хэрэгжүүлэх гол малгай хууль нь генетик нөөцийн тухай хууль юм. Олон улсад энэ загвараар өөрсдийнхөө үнд зүйлийг хамгаалж иржээ.